MNBC телевизэн олон жилийн турш хэрэглэгч олондоо олон сувгийн телевизийн үйлчлэгээ хүргэж байгаа байгууллага нь. Харин сүүлийн хэд хоног TV8 болон Аль Жазира телевизийн эфирийг цацаж буй энкодерт гэмтэл гарч тухайн телевизийн эфирийг олон нийтэд хүргэх боломжгүй болоод байгаа ч. Иймээс MNBC телевизийн зүгээс тухайн гэмтлийг шуурхай засварлагаар төхөөрөмж нийлүүлдэг гадаадын компанитайгаа холбогдсон захиалга өгсөн хэдий ч тухайн энкодер төхөөрөмжийг өдгөө үйлдвэрлэхээ болсон тул шинээр төхөөрөмж өгсөрч өгөх болсон тухайга мэдэгдсэн байна. Мөн энэ төхөөрөмжийг өгсөрөхөд тодорхой хугацаа шаардлагатай гэсэн тул MNBC телевиз хэрэглэгч үйлчлүүлэгчдээс өөчлөлтгөөж энкодер нийлүүлэгч компаниас хариу авсан даруйдаа хэрэглэгчтэй мессежлэгээ мэдэгджээ. Харин Монгол дахь TV8 телевизийн зүгээс албан ёсоор телевизийн нэвтрүүлгээ яаралтай эфир төхийг шаардсан тул энэ байдлаа тайлбарлан харилцан тохиролцоод байтал TV8 телевизийн хөдөлтөн авсан Хархуугийн Манд хоёрын зүгээс MNBC телевизийн дэд захирлыг дарамтлан маш бүдүүлгээр занаж сүрдүүлэн дарамтлах болсноор үл барам өөрийн давуу байдлаа ашиглан үзэгч олон төмөн болон олон нийтийн сүлжээг ашиглан буруу ташаа мэдээлэл цацаж MNBC телевизийн хамаарал бүхий хүмүүсийг дарамтлан нэвтрүүлэг цацаж эхэлжээ. Мэдээллийн хөтөлбөртэй хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэ удаагийн онцлог мэдээгээрээ байгаль орчинд хор хохиролтой үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудын хард улс төрчид хэрхэн оргинодог. Тэрүүгээрээ дамжуулаад хил мэдээллийн байгууллагуудыг хэрхэн боомлж байгаа тухай мэдээллийг онцолж хүрэхээр шийдлээ. 4-р сарын 24-өөс 25-ны шөнө шилжих шөнө TV8 телевизийн шөнийн төлөвийн сурвалжлах хэсэг Зайсан скверийн арын туулгол дагуух бургас шядаж барилгын үйл ажиллагааг эхлүүлэх гэсэн энэхүү сурвалжлагыг хүргэсний дараагаар 4-р сарын 26-нд TV8 телевизийн эфирийг олон сувгийн үйлчлэгээ дамжуулагч MNBC кабелийн телевиз хааж хэвлэл мэдээллийн байгууллагын эрх болоод иргэдийн мэд хэрэхэд ноцтойгоор халтсан үйл явдал болсон юм а. Олон сувгийн үйлчлэгээ дамжуулдаг MNBC кабелийн телевиз Зүүн Баян Refinery, Оюуны ундраа группийн ерөнхийлөгч Улаанбаяр хотын дарганаар ямар учраас хоорондоо холбогдож байгаа талаарх мэдээллийг та бүхэндээ хүргье. Иймээс нөхцөл байдлыг тодруулах үүднээс бид MNBC телевизийн удирдлагуудтай уулзлаа. 2019 оны 4 сарын 26-нд манай систем дээр бол гэмтэл гарсан. Энэ гэмтлийн улмаас бол энкодер төхөөрөмж гэмтсэн. Энэ гэмтсэн төхөөрөмж дээр бол явж байсан энкодер сувгууд TV8, Аль Жазира гэсэн хоёр телевиз бол эфирт гарах боломжгүй болсон. Энэ гэмтэл дээр бол манай инженерүүд, ээлжийн инженер, ахлах инженер ажиллаад бас сэргийх боломжгүй байсан. Ийм учраас бид нэр энэ төхөөрөмжийг нийлүүлсэн Францын Thomson network компанитай бол харьцаж энэ гэмтлийг тодорхойлох шуурхай засварлах асуудлаар бол харьцаж ажилласан. Гэсэн хэдий боловч энэ төхөөрөмж бол хуучирсан, үйлдвэрлэхээ болсон гэсэн ийм хариуг авсан. Энэ төхөөрөмжийг орлох тийм сүүлийн үеийн шинэ энкодерыг бол бидэнд санал болгосон байгаа. Тэгээ одоо энэ энкодерыг бид нар захиалаад яг үйлдвэрлэлтэндээ явж байна. TV8 телевиз танаар хийж байгаа юм. TV8 телевизийн зүгээс бол яг албан ёсоор манад албан тоот ирүүлсэн байдаг. Энэ албан тоот бол 2019 оны 4 сарын 30-ны өдөр манад ирсэн байт. 30 гэдэг маань нэгт өдөр гэсэн үг л дээ. Яг тухайн гэмт саатал гарснаас хойш 4 хоногийн дараа гэсэн. Энэ бичиг ирүүлэхдээ мэдээж манай сувг ямар асуудлаар ямар шалтгааны улмаас телевизийн эфир хаагдсан бэ? Энэ тухай тайлбараар ирүүлээч гэсэн ийм албан шаардлага манайх өгсөн байдаг. Тэр тухайн тэгэхээр 26-нд гэмтэл гараад 30 буюу 4 өдрийн хугацаанд танаас яг юу хийсэн бэ? Манай талаас техникийн гэмтэл саатлалыг бол түргэн хугацаанд засварлах. Болж игэл дотоодын нөөц бололцоогоор шинжлэх, тухайн асуудал дээр дүгнэлт гаргах, тухайн гэмтэл маань өөрөө яг ноцтой гэмтэл байсан уу, зүгээр энгийн захиргааны саатлал бусад хамаарал бүхий зүйлүүдээс гарсан гэмтэл байсан уугүй гэдэг онцлог ажил явсан. Тэгэхдээ тухайн онцлог ажил маань бас цаг алдалгүй хурдан хугацаанд хариу гарсан байдээ. Ер нь бол энэ төхөөрөмжийг дотоодод уу яг бид нар өөрсдийн нөөц болцоогоо засварлах, тэрийг дахин сэргээх ямар ч боломж байхгүй болсон. Тэгэнгүүт манайх энэ тухайн төхөөрөмжийг нийлүүлэгч вендор гадны компани Thomson компани руу хандсан байдаг.
Thomson компани маань болохоор яг одоо яг олон улсад яг энэ дууд хүрсний техник технологийн чиглэлээр бол бас манлайлагч тэргүүлэгч компани Францын Thomson гэж компани байдаг. Тийшээ хандаад ингээд тухайн төхөөрөмжийг засварлах, хяналтуулах ажлыг мэйлээр илгээсэн байдаг. Тэгэнгүүт тухайн байгууллага маань өөрийнхөө нөгөө аль бизнесний гэрээт одоо дилер гэж яригддаг олон улсад бол тэр компани буюу Datacom гэж олон улсад одоо нэр хүндтэй тухайн одоо манай Datacom манайх бишээ Хонконгод төвтэй олон улсын энэ радио холбооны чиглэлийн төхөөрөмж нийлүүлдэг компани байна. Тий. За тэр компани руу хандсан байдаг. Тэгээд тухайн компанитай холбогдож энэ асуудлаа та нар ханд ярьж хэл тухайн одоо төхөөрөмжийн гэмтлийг тийшээгээ процессорын асуудлыг хэлэх хэрэгтэй. Тэндээс та нар руу буцаагаар хандах хэрэгтэй гэсэн хариу өгдөг. Тэгэхээр энэ хариу бичиг явж байгаа энэ асуудал маань ер нь бол яг манайх өөрийнхөө ажлын одоо боломж нөөц болцоогоор хэдийн хугацаанд хурдан ажиллаж байгаа ч гэсэн гадны олон улсын байгууллагатай харьцах ажил бол цагийн зөрүүнээс ахуулаад тухайн одоо анхны хандсан компани нөгөө хоёр дахь компани руугаа шилжүүлнэ тухайн хүнтэй холбогдож ярина гэдэг энэ асуудлууд бол яг энэ 4 хоногийн хугацаанд бол хийгдсэн байна. Тэгээд энэ хугацаанд багтаад манайх тухайн төхөөрөмжийг одоо шинээр худалдаж авъя. Нэгэнт одоо сэргээн засварлах боломж байхгүй бол шинээр авъя гэдэг хүсэлтэд мэйлэр өгсөн байдаг. Тэнгүүд цаад газраас тухайн төхөөрөмжөнд за ийм үнэлгээтэй за энд байж энэ яг хизээ ирсэн байна мэйл хараа. За 30-нд яг 2019 оны 5 сарын 30-ны өдөр манайх Harmonic компани руу тухайн төхөөрөмжийг засварлуулах шаардлагатай энэ дээр одоо тусалцаа үзүүлэгч гэсэн энэ нөгөө бичгийн хариу ирсэн байж байна. За тэгээд хариун дээр юу гэж ирсэн гэхээр тухайн төхөөрөмж бол $36,000 үнэтэй. Олон суугийн натруулах энкодер төхөөрөмж мөн байна. За энийг бол манайх танад нийлүүлье. Гэхдээ яг одоо сток буюу агуулгад алга байна. Үйлдвэрлэх шаардлагатай. За үйлдвэрлэх хугацаа процессыг бол ярин хийж ярих боломж байхгүй. Яагаад тэгэхээр нөгөө олон улсад нийлүүлж байгаа олон одоо манайхаас өмнө явж байгаа олон захиалгуудын араас манайх орсон байж таарна. Тэгэхээр яг ихний захиалга биш учраас хойноос олон улсын захиалгуудын араас явж байгаа учраас тухайн хугацааг бол тодорхойлох болсон байхгүй гэсэн. Тэгэхээр манайх яах вэ гэхээр тухайн үйлдвэрлэгчтэй хандаад тухайн төхөөрөмжөө нин дээр одоо захиалах ажлаа хийсэн гэсэн. За энэ тохиолдолд хэрэглэгч рүүгээ хандсан ямар тайлбар мэдээлэл гаргасан бай танаас зүгээс. За ер нь хамгийн гол нь олон суугийн үйлчлэгийг эрхлэж байгаа компанич тэр тухайн одоо телевиз буюу нийлүүлэгч тийм ээ эфирийн үйлчлэгээ явуулж байгаа компанич тэр хамгийн чухал нь бид нэр хэрэглэгчдэд үйлчилж байгаа. Олон нийтэд мэдээллийг төлгөн шуурхаад амжуулах, дууд үрсний чанартай байлгах тийм ээ энэ асуудлыг хин талдаа хариуцлагатайгаар үүрээд за энэ асуудлынхаа дагуу хийх ёстой ажлаа хийгээд явж байгаа. За энэ тохиолдолд бид нэр яадаг вэ гэхээр энэ асуудал маань техникийн гэмт саатлын асуудал бол бас тэгж хэлж ярихгүй тийм ээ одоо юу гэдгийг хэлж ярилгүйгээр хийсч ирдэг асуудал тийм ээ энэ асуудал техникийн саатал гарлаа энэ асуудал маань өөрөө техник доголдлоо гэдэг мэдээллийг бол бид нар өөрийн үзэгчдэд өөрийн техникийн боломжид үндэслээд захиа хэлбэртэй мессежээр өгдөг. За тэр нь ямар хуу зүйл байдаг гэхээр одоо энэ телевиз дээр харж болох байлаа. Тий одоо энэ телевиз дээр гаргана л да. Энэ дээр гарч байгаа шиг тухайн хэрэглэгчийн захидлын мэдээлэл гэж байдаг. За захидлын мэдээллийг авангууд 4 сарын 30, 5 сарын 1-нд бүх хэрэглэгч нарт за MNBC олон улсын Аз жаргал сувг болоод яг уншиж байгаа бол TV8 телевиз дээр гэмтэл саатал гарлаа. Та бүхнээс хүлцэл өчөө. За мэдээж энэ асуудлыг засварлах ажлыг хийж гинэ гэсэн утга агуулгын ийм мессежийг өгсөн байдаг. За үзэгчд буюу хэрэглэгчдийн зүгээс бол манай дуудлага хүлээн авах төв рүү холбогдож за манай биечлэн үйлчлүүлж байгаа хүмүүсийн хувьд бол асууж лавлах хизээ энэ телевиз нэгдэх үү. За гэмтэл саатал хизээнээс одоо ажиллах уу энэ асуудал дээр ямар арга хэмжээ авж байгаа гэсэн асуулт тийм ээ одоо хүсэлт гэх юм уу гомдол энэ бүх зүйлүүдийг бол байнга ярьж хэлж байгаа. Энэ асуудалд нь бид нэр аль бизнесний хариу хилцсэн учраас одоо бол яг өнөөдрийн төвшөнд бол энэ асуудлыг бол үзэгчд хүмүүс маань ойлгоод харьцангуй энэ асуудалд уужууд аягүй хандаад бид эдийн одоо засварлах техникийн ажлыг одоо нөгөө захиалсан төхөөрөмж маань бүрэн хугацаанд ажиллаж эхлэх хугацаа бол үлээгээд л байж байгаа. Тэгэхээр энэ маань бид нар өөрсдөө үзэгчдийн өмнө хүлээсэн үүрэг байдаг учраас тэрнийхээ дагуу хийх ёстой ажил бол тэр тариул хийсэн байж байгаа. Танай шалтгааныг TV8 телевиз ойлгож ирсэн юм биш үү дээ? Асуудал. За TV8 телевизийн зүгээс нөгөө 4 сарын 30-нд өөрсдийнх нь ирүүлсэн албан тоот нь гэмтэл саатлын ямар учир шалтгааны улмаас манай эфир тасарсан бэ гэсэн
асуултыг асуусан байдаг албан тоотой. За бид нар тэрнийхэн дагуу хариултыг за техникийн гэмтлээ ингэж тодорхойллоо. Гэмтэл саатал эдэн цагийн үед ингэж үүслээ. Гэмтэл сааталд бол ийм доголдол гарсан. Тухайн төхөөрөмжүүд нь ингэж гэмтсэн. За зөвхөн танах болоод олон улсын гадаадын сувг гэмтсэн гэсэн мэдээллийг бол албан тоотой буцаж хөргүүлсэн байдаг. За мөн тухайн үед бол зохицуулах орноос ч гэсэн зохицуулахороо болоо шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар мөн одоо телевизүүдийн холбоо гэсэн холбогдох албан байгууллагууд бол бүгдэнд нь бид нар яг нэг утга агуулга бүхий энэ албан тоотыг бол хөргүүлсэн байдаг. За тэрнээс хоошоо TV8 телевиз бол өөрийн одоо эфир дээрээ Facebook дээрээ за мэдээж TV8 телевизлөө хэрэглэгчид уцтаж энэ асуудлыг бол гомдсон тавьсан байж таараа. Тэрний хариу бол манайхаас өгсөн MNBC телевизээс өгсөн албан тоотыг бол тэр бүхэн Facebook дээрээ тавиад та бүхэнд энэ утга агуулга бүхий мессеж очсон шүү гэдэг агуулгыг бол бас өгсөн байдаг. Тэгэхээр тухайн телевиз маань өөрөө манайхаас одоо өгсөн тухайн техникийн гэмтэл саатлын асуудлыг бас нааштаар хүлээж аваад энэ асуудал маань үнэхээр гэмтэл саатлын улмаас үүссэн гэдгийг бас тодорхой хэмжээнд ойлгоод хүлээцтэй хандаад тэгээд хэрэглэгчдэд яг бид нартай адилхан утга агуулга бүхий мессеж бол өгсөн байж байгаа. Тэгэхээр энэ асуудал маань өөрөө техникээс хамааралтай гэмтлийн учир шалтгаантай үүссэн энэ асуудлыг TV8 тэр манайх тэр энэ асуудлыг бол хэрэглэгч нартай яг үнэн бодитоор мэдээлэл явж исэн гэсэн үг дээ. Гэтэл асуудал яагаад ингэ орцож байна? За талуудын хувьд бол мэдээж би нэг ойлгоод хоёр MNBC компани олон суугийн дамжуулагч за нөгөө талдаа TV8 өргөн нэвтрүүлгийн телевиз за энэ учирсан учир шалтгааныг бол аль талдаа ойлголцоод за тухайн одоо гэмтэл саатал хизээ засагдах байл гэдэг дээр асуудлаа яриад явж исэн байж байгаа. За тэгтэл яг өнгөрсөн 7 хоногийн нэгд өдөр одоо Монголын сэтгүүлчдийн нэгдсэн холбооны ерөнхийлөгч Мандах сайхан гэдэг Мандах хоёр гэдэг хүн бол надад ярьсан баг. За энэ хүн ярихдаа би энэ телевизийг хөдөлж авчлаа. За одоо энэ телевизийг нээх учир шалтгааны ч бол би сонсомооргүй байна. За танад ямар ч учир шалтгаан үүссэн байх ёсгүй. Энэ телевизийг би авсан учраас танайхаа яг одоо энэ телевизийг гарга гэж. За манад бол ямар ч техникийн бололцоо байхгүй гэдгийг би бол учир тайлбарлаж хэлэх гэсэн боловч одоо тухайн хүн маань тухайн одоо тайлбарыг үл сонсож өөдөөс одоо хэл амаар доромжилсан тухайн одоо асуудлыг дэврэгсэн. За энэ асуудалд бол бид нар бол танайх гаргахгүй байх юм бол би танайхыг яахаа мэднэ тэр гэж занал хийсэн ийм асуудлыг бол яриад эхэлж байгаа юм л да. Хөөе болооцоо Мандах хоёр нөхөө. За ажил тавтай юу хөө? За тавтай юу вэ? Ажил гайгүй юу? Сайн. Тийм. Хоёр асуудал байна. Энэ сайхан завгүй байна. За нэгдүгээр Умбаа ахсаасаа ярьсан. Одоо манайханд битгий худлаа тайлбар хэлээ дээ. Одоо хэдүүлийн хоорондоо ингэж болохгүй заяа. Би бүх юмыг мэдчихэж байгаа. Дээрээс нь ах トゥ Умбаа ах тийр чинь ах トゥ хоёр байж гэн. Амраа хоёр тийр чинь хамт найзууд байж гэн. Бидний хоорондоо ингэж болохгүй. Тэгээ сая Умбаа ах хэлчихлээ. Чи наад асуудлаараа өнөөдөр зогсчул заяа. Би тэр нөгөө энэ техникийн явдлаа. Үгүй манайд техникийн байгаа. Техникийн байгаа. Тэрийг би шалгаж оруулах болохгүй л дээ. Үгүй битгий одоо ингэж өгшөө. Тэгээд ингэж дахин бол чи наваг ингэж доромжилж байгаа юм шиг болчиход байна шүү дээ. Чи наваг дээрлэх байгаа юм шиг болчиход шүү дээ. Одоо болтойгоо. Би наадах чи мэдж байгаа шүү дээ. Би энэ салбарын хүн шүү дээ өгшөө. Үгүй энэ техникийн тоног төхөөрөмжүүд чинь юу бас асуудалтай шүү дээ. Үгүй чи наадах зохицуулаа яа. Чи дүү зохицуул. Тэгээ юу суу мөгдөр тавьд юм яа. Тэгээ зохицуул өгшөө заяа. Наад чанаа чи над руу ингэж хэрэггүй шүү өгшөө. Чи өөр хүнтэй бол ингэж хайж болох. Над руу хитээдэг. Би бол чи над худлаа ярьж чадахгүй шүү дээ. Би чамд мэдж байгаа шүү дээ. Чи над байхгүй. Худлаа ярьж. Таад манайг орж үзсэн ч болно. Би шалгуулсан ч болно нээлттэй. Чи ингэж харин бүр дуун гал үсгүй. Би дахиад бурус руу суунчлах явуулахгүй тэгвэл би дахиад бурус руу суунчлах явуулахгүй тэгвэл би дахиад бурус руу суунчлах явуулахгүй тэгвэл за нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал ярьт. Чи ингэ хөөе. Би хогч шүү золоо. Чи энэ Умбаа хөтөрийн хооронд чи гал тарьж шүү. Би сая ахуутай ярьсан. Ахуугийн зүгээс ямар ч юм алга. Чи дунд нь тоглолт хийгээд байгаа юм байна. Одоо наадайгаа битгий худлаа яриад. Би мэдчихэж байгаа. Надад битгий худлаа. Чи өөр хүн худлаа яриа. Одоо би тэр харилцаа холбооны зохицуулах хороо тэр моркодс бүгднийг гомдлыг авахгүйлаад энийг нь хурдан цэгцлэгээ. Би чи өнгөрсөн 7 хоногийн нэгд өдөр энэ телевизийн эфирийг хүлээж авлаа шүү дээ. Тэр хуульч гэж нэг хүн надтай ярьсан танай талаас. Тэгээд ингэж
Тэгээд би чамд өөч битам чи сонсч шүү. Утас чи битам чи одоо чи одоо хэн бэ ч юм уу? Би хогч шүү битам. Одоо би шүү дээ. Хогч шүү. Би одоо сэтгүүлч дуудаад би тэгвэл энэ амар сайхны үүдэнд өрөөний үүдэнд би хурал хийн шүү. Тэгвэл би юм яриад байгаа чи өөдөөс худлаа уцаадах юм битам чи хогч шүү. Би одоо сэтгүүлч дуудаад би тэгвэл энэ амар сайхны үүдэнд өрөөний үүдэнд би хурал хийн шүү. Тэгвэл би юм яриад байгаа чи өөдөөс худлаа уцаадах юм битам чи би мэдчихэж чамаг чи юу худлаа тайлбар тавьдаг байгаа битам чи. Чи өөрөө удаантан хууль бусдын хийж чи улаантан чи хэвд мэдээллийг дарамтчаач юм юу ухтаад байгаа юм бэ тав чи. Чи хууль хэвдээ боох юм тав. Чи хууль чи үүсэхгүй уяа тэгвэл үүсэхгүй уяа да одоо үүсэхгүй. Хууль гэж юу яриад байгаа вэ? Чи хогч шүү би чам чи яг ийм байдлаар надтай харилцаж байгаа чамд алаа шүү тав. Чи яг ийм байдлаар надтай харилцаж байгаа чамд алаа шүү тав. Чамд алаа шүү тав. Чи яаж юм чи худлаа чи телевиз хаач чи тэгээд хууль бус юм чи одоо өөдөө судлаа яриад байгаа чи. Хууль бус биш ээ. Хууль ёсны юм шүү. Манай. Чи надтай битгий гэж чи тэр тэнэг хилстануудтайгаа ингэж заяа. Надтай битгий ингэж би нэгдэж чамаа заяа. Чи надтай битгий ингэж чи өөр хүнтэйг наад юм яар заяа. Хогч шүү би чи одоо үүштэй чи хоороон дээр яа гоо зохицуулахаараа яа гэсэн бэ? Зохицуулахаараа дахиад яар та. Би аль нэгт өдөр наад зохицуулах хооронд наадах чи авчиад одоо наадах би телевиз аваад хэлсэн баяр мөнх хэлсэн. За баяр мөнхаа амраа битэр амд найдуудаа та мэднэ. Улан баяраас отхон баяраас бид нар ах дүүсээ. Тийм учраас би эдгэртээ бол энэ зарчмаар энэ хэрүүл маргааны зарчмаар энийг явахгүй. Ард нь юу ч байсан байж хамаагүй. Тэрийг нь бол тэрүүгээр нь зохицуулнаа. Бид нар бол одоо энэ юм аа ингээд дууссан шүүгээд баяраа хасаас энэ ямар ч асуудал байхгүй гэдэг бичиг сажиг нь авахгүй. Тэгээд эсрэмжлэлийг нь одоо тэр маргаан үүсгэсэн компани дээр нь эсрэмжлэлийг нь би өөрийнхөө хөөцтэй хийлгэсэн. Тэгээд чиний араас явахаар чи томроод чи надад бичиж ингэ одоо бичи андуураараа там заяа би шууд бичи заяа чи надтай бол ингэж ажиллаж болохгүй шүү. Би энэ чи зохицуул хорооноос одоо яг яасан гэдэг байна. Зохицуул хороогоо яасан гэдэг байгаа үү? Тэрийг хэлээд хэлдэ. Зохицуул хороон дээр яасан байгаа? Зохицуул хороо чинь гомдоо авцсан. Чи энийг ойлоо. За би тэрийг эхлээд юу яагачих. Эхлээд нөгөө зохицуул хорооны хүмүүстэй яриачих. Тэгээд очиад байна шүү дээ. Гэхдээ чи одоо чи ингэ заяа. Одоо чи өөрөө бэлтам одоо чи өөр над хийсэн юм аа одоо дуусах надаа. Одоо чи зохицуул хороон дээр манайхаас хүн очин заяа. Чи өөрөө наана байж. Би байж гэн угаасаа байж гэн. Шууд гомдлоо хоёр талаас нь татж аваад наадхан дуусах нэг. За эхлээд тэр асуудал. Эхлээд тэрийг шийдээд хий. Прокурор дээр очиад чи одоо нав баталаад байгаа юм гэдэг юм яах гэдэг. Гөө эхлээд наа зохицуул хороо чи асуудлаа шийдэх хэрэгтэй шүү дээ. Гөө зохицуул хороо чи эхлээд асуудлаа шийдээд хий. Чи намайг би өнөөдөр байж гэн. Одоо байна уу? Чи зохицуул хороо нөлөөлөх нь би нөлөөлөх нь үзэхгүй. Чи зохицуул хороо нөлөөлөх нь би нөлөөлөх нь үзэхгүй. Чи зохицуул хороо нөлөөлөх нь би нөлөөлөх нь үзэхгүй. Би нөлөөлөх нь үзэхгүй. Би нөлөөлөх нь үзэхгүй. Гөө зохицуул хороо очоод яг чин зөргөөрөө одоо яриад яг чин зөргөөрөө одоо яриад чи нэмэндээс чи ингэ дарамтаад шиг ингэ чи эвгүй болно шүү. Биш ээ. Чи энэ зохицуул хорооноос гомдлоо татсан юм уу татаагүй юм уу? Гөө гомдлоо татсан юм уу татаагүй юм уу? Тэрийг хэлээд хэлээ. Чи мө хар тасарман намайг чи өдөөд нүмө битам би чамайг авчлаа гэж би чам зөндөө хийж их чам. Наасаа чи авсан гэж би чам зөндөө хийж. Чи хоёулаа өнөөдөр л ярьж штэ. Хоёулаа өнөөдөр л ярьж штэ. Чамтай зулаа араас ихний үйлдэлтэй биш чи. Хоёулаа өнөөдөр л ярьж штэ. Чиний энэ хүмүүс ярихаар чи би чам руу хэлсэн. Чи яасан том юм бэ? Чи хэм бэ чи? Чи хууль бүсчүүд хүн дарамтчаад чи хулгайч шиг загнууд би чамтай хулгайч шиг загнаа шүү. Би энэ 16 телевизийг бүгднийг гац мэдрэг хийгээ би татуулах шүү. Огч шүү мөн одон. Би энэ 16 телевизийг бүгднийг гац мэдрэг хийгээ би татуулах шүү. Огч шүү мөн одон. Гац мэдрэг хийгээ би татуулах шүү. Огч шүү мөн одон. Гац мэдрэг хийгээ би татуулах шүү. Огч шүү мөн одон. Чи дүүрээ гараач. За ямар ч байсан зохицуул хороон дээрээс танах гомдлоо татцсан тийм үү? Одоо тэгж ойлголоо. Чи очоод одоо чи өөрөө гүйжиж татууд новшвна. Чи одоохон чи би энэ TV8 дээр байж чи өөрөө гүйж ирж одоо энэ дулаасаа яваад тэр гомдыг татсан юм уу? Гомд татсан бичиг хаана? Биш ээ. Танахаас эхлээд татах хэрэгтэй. Би очиж татуулах тийм юм байхгүй. Ёстой үү? Чи өөрөө гуй энэ хүмүүсийг даа. Өөрөө мэдж байгаа. Чи яасан том гарав чи. Чамтай там чи хэрвээ чи хүнтэй ингэж ярьж байгаа бол би чамтай яг чиний хэлээр ярьсан заа юу. Чи яасан том юм чи. Чи одоо үгүй шүү дээ. Зохицуул хорооноос гомдлоо татах.
Дээрээс нь тэр би биш ээ, танах татна шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Би чамд хэлж шүү дээ. Би чамд хэлж шүү дээ. Новшоо. Танах их гомдол татна шүү дээ. Юу яриад байгаа юм? Чи новшоо чи сонсч. Би татгээд би юу татсан? Хүмүүс чи хүнийг сонсооч новшоо. За. Би эдэрт ийм өөр өгсөн заяа. Гэхдээ наад хүмүүс чинь наад юмаа надтай яриаггүй шүү дээ. Тодорхойлж яриаггүй шүү дээ. Ингмээр тэгмээр надтай ээж уулаагүй шүү дээ. Уулаагүй шүү дээ надтай. Гомдлоо татыг барь гэж яриаггүй шүү дээ наад хүмүүс чинь. Гомдлоо татгээд ярьсан чам руу заяа. Яриаггүй. Дээрээс нь прокурор тэр хэргийг хаа гэсэн бэ? Прокурор тэр хэргийг хаа. Харин наад шалтгаанаа надад яриаггүй шүү дээ наад хүмүүс чинь. За чи одоо өнөөдөр хийчих болно. Хятад би чам эцсийн удаа хэлээ заяа. Тогч шүү би маргааш өглөө шүү дээ. Би өөрөө зогсож байгаа би хэвдээ урдын шүү мөн огшин заяа. Чи өөрөө наадхаа араас одоо суулагийн араас өөрөө хөөцөлдөөд наад асуудлуудаа дуусгах тэр зогсоод хороо прокурор цагдаагаас манайх бүгд гомдоо татна. Би тийм чигэд өгсөн байгаа наад мэдчихэ. За тэрийг хийгээд ирээ. Тэрийг хийгээд ир би байж. Чи би чамд одоо би тэгвэл чам мэдээч үзүүл аль дуусна. Тэнд одоо мэдээч. Яасан аваа мó станад байна. Яасан аваа мó талраад байна. Аль удаа хэлчихвэл даа. Би чамд одоо мэдээч шүү чи. Чи яасан хүн дарамтлах юм ногч чи. Яа та бүгд л үгүй муухайгаар хамтуулав. За энэ асуудлыг бол бид бас сайн ойлгохгүй. Нэг нэг хэлэхэд Мамтхойр гэдэг хүн маань өргөн нэвтрүүлгийн нэг телевизтэй болчлоо. За тэр нь ТV8. За энэ телевизтэй болцсноор энэ хүн магадгүй хэл мэдээллийн салбарт өөр ингэсэн дуу хоолойтой болчлоо гэж бодож байгаа шиг. Тэгээ энэ байдал нь бол бид нарыг дарамтлах. За биднэрт бол одоо анх одоо асуудлыг л үүсгэж байгаа юм болов уу гэж бодож байна да. Та нарын хувьд өмнө хамтран ажиллаж исэн ийм үйл явдал үүсэх эсгүй үстэй үү? За мандах сайхан ерөнхийлөгч. За энэ хүн бид хэдийд бол одоогоос яг 2 жилийн өмнө хамтран ажиллах гэрээ байгуулж. За манай объектэд энэ хүн өөрийнхөө одоо өмнө нь одоо ч гэсэн байгаа Зинда гэж сайт байж байгаа. За Жамох Интернэшнл гэж компани аа. За энэ юмнуудтай гол хамтарч одоо манай байгууллагад одоо түрээсийн гэрээ байгуулж гэж ажилласан байт. За энэ 2 жилийн хугацаанд бол бидний дунд бол за яг энэ одоо саяны яригдж явсан шиг ийм асуудал бол үүсч байгаагүй. За миндийн зүйтэй өнгөрдөг байсан. За мэдээж бусад асуудлуудад хамтраад хийгээд явах нь бол байсан байх. Гэхдээ ингэж одоо дайрч дарамжилсан одоо ийм одоо үйлдэл гаргасан зохисгүй зүйл бол байгаагүй. Уг нь танах ч объектэд түрээслүүлжсэн байгууллага тийм ээ. Тэгвэл та нар өмнө ямар нэгэн байдлаар түрээсийн дарамтчин үзүүлсэн тийм асуудал байдаг юм шүү. За түрээслэгч компани зүгээс бол түрээслүүлэгч компани зүгээс бол түрээслэгчд бол ямар нэгэн байдлаар дарамт шахалт тийм ээ. Тийм зүйл бол үзүүлж исэн ёс зүйг үйлдэл бол огт байхгүй. За мэдээж хоёр байгууллагын хамтын ажиллагаа бол гэрээгээр зохицуулж явах хэрэгтэй. Манайх харин ч одоо гэрээнд хүлээсэн үүрэг, хариуцлага, гэрээний зүйл заалтуудыг бол ёс бүрчлэн одоо дагаж мөрдөж ажиллаж исэн. Зүгээр харин нөгөө байгууллага маань өөрсдөө гэрээнийхээ хүчин зүйлийг биелүүлээгүй. Биелүүлэхээс татгалзаж байсан, удаадаараа үндсэн, тухайн заалтууд дээр буюу тухайсан онцлог асуудлуудыг хойшлуулж исэн асуудал бол бий. Гэхдээ тэглээгээд манай зүгээс бол ёс зүйн үйлдэл гаргаад тухайн хүнийг элдвэр хилээ, эсвэл элдв бичиг сачиг явуулаад, дарамтлаад, эсвэл одоо өөрийнхөө объектоос гаргаад ингээд явсан зүйлүүд бол огт байхгүй. Аль болох дэмжээл тухайн хүний хийж байгаа, бүтээж байгаа ажлын урам өгөөдөл ингээд явж исэн байна. За одоо танай хоёр байгууллагын хооронд гэрээ гэж байна. За талуудын үед бол мэдээж түрээсийн гэрээ, түрээслэгч хоёрын хооронд бол байгуулсан аль биесний гэрээ бол явж байгаа. Гэхдээ цуцлах одоо өсөлтийг бол цаатлаас тавьсан байж байгаа. За бидэд ч гэсэн цуцлах өсөлтийн хүлээг авсан байж байгаа. За энэнтэй зэрэгцээ актаар одоо хүлээлцэх асуудал бол явагдаж дуусаагүй байна. Нөгөө төгөр бол өөр одоо албан бус өөр янз бүрийн гэрээний асуудал багт байна. Энэ дээр дахиад Орос руу хүн явуулна гэж байна л да. Энэ та бүгдийг урд нь ямар нэгэн сонцолтой гэж харагдуулаа тийм. За би бас сая бичлэгийг анзаарлаа. Нэг тийм асуудал явагдаж байна тийм ээ ярьсан байна. За Мандхойр гэдэг хүнтэй бол миний бие болоод энэ манай байгууллага компани хамт болон өмнө нь ямар нэгэн үс онцлогийн асуудал бол байгаагүй. Зүгээр сая ингэж өөрийнх нь ярьж ирж байгааг сонсоход бол өөрт нь бодож сонсон юм бол байгаа юм шиг байна. Тэгвэл энэ борцны асуудлыг өрдөөд байгаа юм энэ хүү юм болоо. Магадгүй. Чи яг ийм байдлаар надтай харилцаж байгаа чамд алаа шүү. Чи яг ийм байдлаар надтай харилцаж байгаа чамд алаа шүү. Чамд алаа шүү.
Чи зохицуулах хороо нөлөөлөх нь би нөлөөлөх нь үзэхгүй. Чи зохицуулах хороо нөлөөлөх нь би нөлөөлөх нь үзэхгүй. Чи зохицуулах хороо нөлөөлөх нь би нөлөөлөх нь үзэхгүй. Би нөлөөлөх нь үзэхгүй. Би нөлөөлөх нь үзэхгүй. Гөө зохицуулах хороо очоод яг чин зоригоор одоо яриад яг чин зоригоор одоо яриад чи нэмэндээс чи ингэ дарамтаад шиг ингэ чи эвгүй болно шүү. Би энэ 16 телевизийг бүгднийг ганц метр гэхээ би хадуулах шүү. Огч шүү мөн одон. Би энэ 16 телевизийг бүгднийг ганц метр гэхээ би хадуулах шүү. Огч шүү мөн одон. Ганц метр гэхээ би хадуулах шүү. Огч шүү мөн одон. Ганц метр гэхээ би хадуулах шүү. Огч шүү мөн одон. Би дахиад бурус руу суунчлах явуулахгүй тэгвэл би дахиад бурус руу суунчлах явуулахгүй тэгвэл огч шүү. Би одоо сэтгүүлч дуудаад би тэгвэл энэ амар сайхны үүдэнд өрөөний үүдэнд би хурал хийн шүү. Тэгвэл би юм яриад байгаа чи өөдөөс худлаа уцаадах юм битаа чи яг ийм байдлаар надтай харилцаж байгаа чамд алаа шүү.